Улсын систем алтхана за тэгээд нөтрх мэт хэрэгжсэн би бүтэн жил хийгдэггүй бичлэг хийж байгаа. Төрсөн өдөр хамт тухай бичлэг хийх байгаа. Хамгийн түрүүнд яаж тамгилахын тухай танаа чи яриад өгье. Уулын гадуур хийж байгаа тэгээд хүсэл байхгүй болсон. Гэтэ яг хуу гэрте хийхээр санагтаа. Тэгээд гэрте хийх болсон. Гэтэ цаг нь нэвтүүлж байгаа би нэг гой кино театрууд гарвал тэгээд кино үзэж одож байгаа. Миний төсөөлөлт давтаг өдөр аахгүй юу? Тэгээд давтаг өдөр нэг хүүхдүүд хичээлтэй болохоор амжихгүй гээд тэгээд ахса өдөр хийж байгаа. Би өглөөнөөдөө бүгдэнд нь явуулсан. Тэгээд уулын лагер дээр хийж одож байгаа. Гэтэ яг тий. Одоо ингэ гайгүй гээд. Гэтэ өмнө жил баг нэг 3 хүүхд төрчихсэн миний төсөөлөлтөөр. Гэтэ бас эмээ эднэр ирээд ер нь олуулсан. Гэтэ энэ жил тэр олуулсан. Агаатагт нийтүүлээш тэн 8 хүүхд. Бас аав ээж эмээ гээд мэдгүй юм. Манай хамаатай ах ихчлэн ирж маадуу тэгэхээр нэлээд олуулж маадуу. Гэтэ бид нар ингэ ирсэн манай өрөөнд хүүхдүүд толон гэж бодож гин. Өнөөдөр 3 сарын 7 байгаа. Тэгээ маш 3 сарын 8. Тэгээ маш их би өдөржин гэртээ нэгад л нөгөө амралтын өдөр тэгээ бүх сургууль амарч байгаа. Би тэгээ тавтаг өдөр нөгөө өдөрс өдөр штэ 3 сар 10 тавтаг өдөр. Тэгээд 3 сарын 10 яг би сургуультай байхгүй яад л манай сургууль угаасаа амарч байгаа 14-ийнх нэг шалгалт өгч байгаа гэх тэгээд манай сургуульч хийжтэй баг ингийнх ингээд 8 ас доош ингүүд ингээд бүгд амарч байгаа. Тэгээд тэр өдөр ерөөхдөө амар гоё төсөөр амар болсон. Би ч гэсэн 4 өдөр жирөөсөө бэлэх хийхгүй жодж байгаа. Яг л тэр баг дараалах манай ерөөхдөө үлрэл дуусна. Тэгэхээр би яг 4 өдөр ингээд зарим хичээл дээр яг ингээд жоохон хичээх хэрэгтэй байгаа. Янзлах гэж байгаа болохоор би ч гэсэн магаш өдөр хийгээл тэгээрэй юучсан би хичээл сайн харах гэдэг юм тэмчээс брөөсөө хийхгүй ч магадгүй. 4 өдөр тусгаал тэгээл ингээд амрыг гэж бодож байгаа. Цаа өдөр манад нөгөө хасааны өөр манай хоёр хамаатан манай тон. Тэгээд экслибөөр тэгээд гой кино гаруул би нөгөө гой кино үзэж бодож байгаа. Би 4 өдрөөр үчихсэн өнөө мөнө тоглоол тэгээл тэр хүснэр байна хүмүүс. Гэтэ яг кино гараасаа гэж бодож байна. Би нэг Quantumania гэмаар Quantumania бич зөөлсөн гэж байна. Marvel-ийн кино байгаа. Тэгээд тэр ингээд гарч исэн. Гэтэ яг хуваарь нь байхгүйсэн. Дараа нь харж байгаа тэгээд үзье гэж бодож байгаа. Гэж турш өдрөө тэмүүлэх гэж бодож байгаа. Би яг нэг юм тийм дуур турш өдрөө танил дургуч хийжтэй. Яг ойрын хэдэн жил өрчсөн би зөвлөж гэртээ хиймээр тэгээд найзуудаа уриал тэгээд гадуур хийвэл гоё. Гэтэ гадуур зөвлөж кино тэгээд хоол гэдгээ зөвлөж ирэн юуч гоё яахгүй болохоо би зөвлөж гэртэ айгүй гоё кино мина үзэл бүгд төвжилтөөл тэгээд торт морт тэгээд ер нь л гоё бай гэж бодож байгаа. За тэгээд өнөөдөр 3 сарын 8 байгаа. Тэгээд бүгд март 8-ны мэнд бид нар хичээлдэг. Тэгээд тэрний сараа тагтаг өдөр бид нар хичээлэхгүй. Тэгээ маагаш би амар таалахур, маалахур хийх хэрэгтэй болохоор ингээ нөгөө би дүм мөм ингээ засахад ах. Дүмцээ бид нар үжил сургуулсаа гэртэ ирсэн. Дүмцээ бид нар үжилсэн нөгөө жүрүүр ороод тоор тасан. Одоо би хар тоор таралцсан юм. Рэпл тасан баа. Гэт би яах юм ингээ одоо зураг авах гэдэг юм. Тэгээ цаг 11:57 болж байна. Я хад мэн амралтаар гашв. Ингээл би ч гэсэн 13 хүрч байгаа. Цаг ингэж явж байна. Аа, эхлээд аа урцаг болчихлоо. Тэгээд ерхий доош амар гоё. Таартай чинь. Бахан хоол ус автна.
гарах чинь. Бид нэр миний мөнгөөр нэг солонгос төлбөр ороод чихрах гэж байна. Ачгүй нэ. Эсвэл гой юм уу? Гой юм. Амар гой заяа. Бид нэр одоо нэг солонгос төлбөр авах гээд. Тэгээд одоо хамгийн сүүлийн раунд 3 дугаар раунд. Бид брэймэр чанга дуугаар наваа сонсож байна. Одоо ч гэсэн би имлэхэд дуусна гэж бодож байна. Хамгийн түрүүнд ирсэн хүмүүстээ маш их баярлаад имлэх хэрэг үзэж байгаа бол би бас имлэхийг тавьчаад ерөөд бол зөвсөдрөр юу авсан гэж бас бичлэг хийнэ. Тэгээд одоо ч гэсэн би имлэхийг яс идэлээ тавина. Тэгэхгүй бол би өмнө нь аягүй их завгүй байсан. Яг бол хичээл дуусах гэхэд тэгээд баахан хичээл мэтэлээ хийгээд ерөөхдөө бол аюу заагүйсэн талцсан байна. Лайк дараа subscribe хийдэрэй. За чинь бичлэг хүсэж байгаа. Баярлалаа.